Өглөөний мэнд. Good morning. Бүгдээрээ сайхан оносон уу? Миний хүү нэг нас хүрсэн. Одоо тэгэхээр бид хоёр шүдээ угааж сурна. Беби доороо хоёр шүдтэй, дээрээ гурав, тэгээ дөрөвт нь гарч байгаа. Тэгэхээр энд хүүхдийг нэг нас хүрэхээр нь шүдийг угааж эхлэхийг ерөнхийдөө эмч нар санал болгодог. Тэгээд хүүхдийг анх шүдийг угаахтаа энүүгээр шүдийг угааж анх сургаж ирсэн ээд нэг ийм. Би тэгээ беби зориулаад авчихсан. Омоо түрхэхгүй. Зөвхөн усаар зайлаад беби. Гоё юм миний хүү. Энэ нөгөө 6 дахь шүд нь гарч байгаа. Тэр нь загатнаад байгаа. Одоо юм болгон ерөнхийдөө хазгаал. Ээж энэ хоёр энэ дотор талаас нь ингэ угаагаад. Би. Аа, ямар гоё шүдтэй. Шүдээ харуулчих. Миний чинь 6 шүдтэй. Good morning гэдэг юм тий. Тий. Good morning. Сайхан амарсан уу гэр минь. За нааш хоёул агаа дээр очъё. Нааш миний. Нааш ээж ийш явлаа шүү. Аймар сайн явж байгаа. Өө, өөрийгөө очиж тайлан дарцсан. Chris baby. За нааш ээж дөрөд. Агаа юу хийж энд? Энд агаа нь юу хийж хоёулаа шалгая агаагаа. Агаа энд ясаа өстө буулгаж өгсөн үү миний хүү? М? Миний хүү юу хийж байгаа юм? Яагаад iPad авчихсан ээж хөө? М? Okay, just 5 minutes. Тийм ээ ээж хөө? Ээж нөрөг ингээ гоё илээд. Миний энийг ингээ онгойлгоч. Аа. За ээж нь дэш. Хөршүүд юу хийж гин? Хөршүүд байна. Өнөөдөр чи сайхан харин бүрхэг өдөр баг чинь. Скоттын хоёр машин алга. Эднийхэн гэртээ байна. Хажуу айл байна. За хөршүүдээ бүртгэжтэй. Бид гурав аавынхаа машиныг аваад үлдсэн, тосын солиулах гээд аав нь зав нь болохгүй байсан. Бид гурав завтай юм чинь бид гурав аваад үлдчихье. Машины чинь тосыг солиод өгье гэ тэ. Тэгээ бид гурав хөдлөх гэж байна одоо. Аавынхаа машины тосыг солиулчих дээр гурвуулаа. Юм. Бид гурав замаараа банк орж гүйлгээ хийчээд хүүхдүүдтэй болохоор би дандаа гаднаас нь хийчихдэг. Амар. Машин дотор чинь хүүхдүүд байгаа муу л гэд байна. Хоёр зулзага байна гэсэн чи окей гэнэ. Хоёр зулзага гэсэн чи Эдна нар. Say thank you. Just one one for baby. Баярлалаа гэрээ минь. Бид гурав машиныхаа тосыг солиулах гээд ирсэн байна. How'd you know about Washington Square Park? What do you mean? We walk in, first words out of your mouth were, "I wasn't in Washington Square Park last night." I heard. How? Ionic Siege compiles field reports. So participants, results, confrontations. За бид гурав тосоо солиулчлаа. Одоо 12 сарын 6 хүртэл найдвартай. Шинээр машинд үнэртүүлэгч хийцэн байна. Машин аймар гоё үнэрт болцсон байна. Миний хүүгийн төрсөн өдрөөр түшгээ цэцгээ хоёрын хөөрхөн цамц өгсөн. Хөөрхөн адилхан Микки Маустай цамц тэгсэн чинь Ээднэнд хэмжээнд багацсан. Тэгээд би солиулах гээд customer service нь хаана? Солиулах гээд орж ирж байна. Надаа тэр цамцны маань тасалбар байхгүй, gift receipt байхгүй. Тэгээд хэмжээг нь солих байхаа гэж бодож байна. Mommy. За юу ч яваад үз. Яасан миний хүү? Go to this one. Окей. Эд эхлээд тэр хоёулаа цамцаа сольчих, окей? Let's go. За, бид гурав сая нөгөө цамцаа буцаачлаа. Ямар ч нөгөө тасалбар байхгүй, gift receipt байхгүй мөртлөө ингээд солиод авчлаа. Америк энэ сайхан тий. Хоёр мол дотор орж ирснийх playground дээр тоглоно гэхээр нь аваад ирлээ. Baby. Энэ мэдээ тэр дэлгэц мэлгэцэд нь тооч хийгээд байгаа шүү дээ энэ залуу. Тэр хараа. За, бид гурав явсаар байгаад хүүхдийн playground дээр ирээд тоглож байна. Энэ тайлан инээдтэй харагдаад байгаа юм. Эд баба минь. Эд нь өөрөө хараад инээгээд байгаа. Үгүй, Эд нийтэд гэжсэн юм. Эд надад гэртээ харина, окей? Зөндөө тоглосон минь үү? Гоого тоглосон уу? Yeah, okay. Mommy love you. Good boy. Okay, baby, let's go. Гурвын хувьд өнөөдөр их завгүй өдөр байлаа. Одоо гэр лүүгээ очиод Эрмүүнийг аваад, Эрмүүнийг өнөөдөр жолооны сүүлийн өдөр. Агаагаа жолооны сургуульд нь хүргэж өгнө. Оо, baby. <laughs> Агаагийн үлдээсэн юм дээр найрлж. Let's go home. Хоёр baby хоёулаа амаа ангаацан унтчих. Бид гурвын тоглоомын газар тоглоод тэгээ Ширигийн машинаас аваад тэгээ одоо гэр лүүгээ харих гэж. Шири ноёдонд өнөөдөр 100% үйлчилж байна. Өнөөдөр таны мэдэхүйн бяцхан цагаараа та бүхэнтэйгээ хөргөгчнөөс нэг тийм онцгой үнэр үнэртдэг ш, заримдаа нэг тийм үнэрийг гар доорх материалаар хэрхэн арилгадаг талаараа хуваалцъя гэж бодлоо. Миний өөрийн туршлагаас надад гурван гар доорх материал байдаг. Энэ бол таны сонголт. Нэгд mint гэж байдаг штэ. Mint ийг та саванд хийгээд ийм амын тагилахгүйгээр ямар ч саванд хийгээд хөргөгчнийхөө хаана ч тавих та боломжтой. А хоёрт нь лимон. Лимоныг та ингээд 4 5 зүсээд тэгээд ингээд 4 5 ингээд буланд тавьчвал их зүгээр. А тэгээ лимоноо нэг бараг 7 хоногод зүгээр дээ лимон маань ингээд хатаад нэг ингээд нэг юу яагаад ирдэг шүү дээ ингээд муудаа тий. Тэгээд ирэхээр дахиад солиод тавьчих. Тэгвэл хөргөгчнөөс аягүй гоё тийм лимоны үнэр үнэртдэг. А гурав дахь сонголт нь болохоор яг ийм хөргөгчинд зориулсан, хараа, яг ийм хөргөгчинд зориулсан ийм муухай үнэрийг арилгах зориултын ийм baking powder байдаг. Манай монголоор болохоор хэн сод байдаг. Энийг та ингээ онгойлгоол тэгээ хөргөгчнийхөө хаана ч тавьсан болно. Гэхдээ энийг та 30 өдөр болоод солино. Би гэхдээ бараг сар хагас 2 сар болоод солиход манай хөргөгчинд бол хийж байгаа онцгой үнэр үнэртдэггүй. Тэгэхээр бол ээж нараа мэдэхэд илүүдэхгүй тийм ээ, заримдаа хөргөгчинд ингээд эвгүй үнэр үнэртэхээр танд ингээд сонголтууд байгаа. Баяртай, амжилт. Эрмөнэ жолооны дүрмийн тестээ өгөөд 99 авсан миний хөө. Бид хэд ice cream авч идэх чинь оройн 9 цагт. Оройн 9 цагт бид гурав шиг ice cream иддэг хүн байна уу? Эднэ. Одоо харьлаа.